хүн төрөлхтөн алт зэс мөнгөн зоосноос эхлээл цаасан мөнгө хүртэл явсан. Тэгээ сүүлдээ бол мөнгө гэдэг бол үндсэндээ мэдээлэл юм гэдгийг бол 20 дугаар зууны дунд үеэс бол их ойлгосон. Ялангуяа электрон тоног төхөөрөмж компьютер хөгжиж ирэхээр. Тэгээ цахим төлбөр тооцоо гэдэг бол орчин үеийн электрон болон дижитал гэд нэрлэдэг холбооны хэрэгсэл компьютерийг ашиглаад мөнгөний оронд мэдээллийг төлбөр тооцооны хэрэгсэл болгож байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл бэлэн мөнгнөөс бусад хэлбэрээр хийж байгаа төлбөр тооцоо, цахим төлбөр тооцоо гэдэг. Үүний нэг жишээ нь карт, банк хоорондын шилжүүлэг мөн цахим мөнгө гэж байна. Заримдаа цахим хэтвч, цахим төлбөр, цахим мөнгө гэж бас өөрөөр нэрлэдэг. Бидний ойлгож байгаагаар бидний баримталж байгаа бүтээгдэхүүний зарчмаар болохоор цахим төлбөр тооцоо гэдэг нь гар утсыг хэрэгжилж орон зайнаас цаг хугацаанаас хамааралгүйгээр тий байгаль газраас интернетийн тусламжтайгаар гар утасныхаа тусламжтайгаар төлбөр тооцоо ямар нэгэн санхүүгийн үйлдэлийг үүсгэх хийж байгаа. Монгол улсын хэмжээнд бол цахим төлбөр тооцоо бол харьцангуй одоо бусад орнуудтай харьцуулахад бол харьцангуй сайн явж байгаа. 2014 оноос эхлээд Монгол онгон дээрх бага түвшинтэй төлбөр тооцооны системээр 24/7 буюу бодит цагийн гормож шилжсэн. Энэ маань одоо бусад улсуудтай харьцуулах юм бол ерөнхийдөө Азийн улсуудтай харьцуулахад бол Монголын цахим төлбөр тооцооны энэ хөгжлийн үе шат бол нэлээд одоо төрүүлчихсэн явж байгаа боловч одоо бусад Америк ч юм уу барууны хөгжингөө орнуудтай харьцуулахад өшөө биднэрт хийх зүйл зөндөө байгаа. Нэвтрүүлэх шин технологиуд илүү одоо төлбөр тооцоог амархан болгох, хялбархан болгох, хямдхан болгох шийдвэрүүд зөндөө байгаа. I think more and more year to year it will be developed and advanced because nowadays over the world I think smartphone 4G based smartphones expansion and also cloud server systems expansion was accelerating digital financial service. I think Mongolia will also follow that trend. Ялангуяа сүүлийн жилүүдэд энэ холбоо мэдээллийн дэд үтс хөгжөөд гар утас, компьютер, интернет хөгжсөний үр дүнд бол цахим төлбөр тооцоо бол их хурдан авж байгаа. Гэхдээ бол ялгаа нь хуучны банкны харилцааг бол цахимжуулах одоо дижитал хэлбэрт оруулах хэлбэрээр явж байгаа. Тэгээ энэний үргэлжлэл нь бол финтек гэж гарч ирж байгаа шүү дээ. Nowadays everybody talking about fintech. But actually, this fintech was initiated quite many years ago. Since the time, PC was established and banking hosting server established, that is also part of fintech, I think. However, what I can say is, these 5 or 10 years period, as I said, smartphone was expanded, and cloud service was expanded. By doing that, and also by such environment, financial technology, financial service was far more developed, even by small startup company with really creative idea. I think this is a fintech nowadays we are talking about. Санхүүгийн салбарт, банк санхүүгийн салбарт технологийн тусламжтайгаар одоо өмнө байж исэн үйлчлэгээнүүдийг маш хялбархан, хурдан, хямдхан хийхийг л финтек гэдэг. Энэ үг маань одоо энэ ард иргэдийн амьдралд орж ирснээр илүү амар хялбар төлбөр тооцоог хурдан шуурхай хийх боломжоор нэгдэж байгаа. Мөн одоо нууцлал аюулгүй байдал талаас ч тэр амьдралын өдөр тутмын харилцаанд улам идэвхтэй, улам өргөн нэвтрүүлж байгаа. Энэ нь бол нөгөө мэдээллийн технологи, орчин үеийн смарт гар утас, интернетийн хөгжилтэй холбоотой. Тэгэхээр финтек бол цахим төлбөр тооцоос ялгаатай зөвхөн мөнгө биш, мөн сервисийг хэрэглэгчийн түвшинд хүргэж байгаа байхгүй юу? Энэ эцсийн бүлэгт финтек маань одоо хэрэглэгчдээр тулгарч байгаа хэрэглэгчийн авж байгаа үйлчлэгийг өөрт нь маш гоё мэдрэмжтэйгээр, тааламжтайгаар, өөрт нь төвөггүйгээр хүргэж байгаа нэг хэлбэр л болоод байна. In the past, in ancient ages, people were using stone or paper for cash. Then nowadays we have money, cash. Then it was digitalized. Then digitalized money we are using. Then following that transition, I think a digital financial service, digital money will be implemented in daily life level of people, I think. Ягаад гэвэл энэ бол өөрөө орчин үеийн технологиод дагаад, ерөөл financial technologies хоёр үгийн нийлбэр учраас энэ хоёр
одоо орон зайд бол эрчтэй хөгжнө гэсэн үг шүү дээ. Тэр чинь компьютерийн ийм л оюун орчин үеийн одоо ухаантай технологиудыг дагаад сервис бол бүр хувь хүмүүсийн хооронд тэр байтугай хоёр хувь хүний хоорондын хувийн тооцоонд хүртэл нэвтэрнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр финтек бол миний төсөөллөөр бол ер нь хязгааргүй нарийсч хөгжих бах. Бүр сүүлийн үеийн мэдээгээр бол финтекийн хөгжил бол тэр бүхэл хувь хүний өөрийнх нь төрөвч, өөрийнх нь гэр орны амьдралд хүртэл нэвтрэн шүү дээ. Тэгэхээр финтекийн хөгжлийг яг өнөөдрийн төсөөллөөр бол төсөөлөх хэрэггүй. Одооны хэрэглэгчид болохоор өөрийнхөө дасан байгаа мөнгөд 24/7 одоо зарчмаар үйлчлэгээ авахд хүсэж байгаа. Хүн санхүүгийн харилцааг хүн өдөр тутмынхаа амьдрал дээр цаг тутамд одоо юу гэдэг санхүүгийн харилцаанд орж идэг. Тэр харилцаа нь болохоор тухайн хүнийх нь амьдралын хэм маягтай дагаж өөрчлөгдөх ёстой. Гар утастай цаг одоо бусад смарт нүүр таних технологич гэдэг юм уу, эсвэл авиа дуу авиа таних технологич гэдэг юм уу, энэтэйгээ холбоотойгоор энэ шин технологиудыг нэвтрүүл финтек үл цаашаа санхүүгийн зах зээлийг бүрэн одоо шинчилж бидний амьдрал бол финтекээс бол тийм салшгүй өдөр тутмын тийм бидний хэрэглээний нэг одоо хэлбэр болж хувирна. Мэдээж ирээдүйн хэрэглээ бол банкны зүгээс бол илүү одоо хүртээмжтэй өргөнөөр харж байгаа. Ер нь бол нэг тийм мэдээллийн шинжилгээ ухаанд нэг ойлголт өгдөг. Эхлээд мэдээлэл урсдیں۔ Дараа нь мөнгө урсдیں۔ Тэрний араас бараа материал урсдیں۔ Тэрний араас үйлчлэгээ урсдаг. Тэгэхээр Монголд бол холбоо мэдээллийн сүлжээ өндөр хөгжөөд мэдээлэл бол их өндөр хурдтай хөгжиж эхэлсэн. Одоо бол санхүүгийн үйлчилгээ одоо электрон мөнгө бол урсж байна. Үүнийг дагаад бизнес бол маш улам хурдан болно. Өөрөөр бизнесийн хэлдгээр транзакц, худалдаа наймаа, төрөл бүрийн компаниудын хоорондын харилцаа төрөлжилт бол бүр нарийн түвшинд хүрнэ гэсэн үг. Many of players are here, a traditional banking sector or telecom related sector like us or new startup company. By all of them, each other stimulating to develop, improve financial technology, financial service based on digital platform. Then I think creatively more develop in Mongolia. Тэгэхээр хэрэглэгч мэдээж гар утсаараа ч юм уу цагаараа дамжуулаад санхүүгийнхаа харилцаанд ордог болчих юм бол тухайн хүн одоо илүү их цаг хугацаа хэмнэхээс гадна тухайн үйлдэлээ илүү олон дахин давтаж хийх боломжууд нь бий болно гэсэн үг. Тэгэхээр ингэснээрээ мэдээж зах зээлийн багтаамж томорно, үйлчлэг үзүүлж байгаа байгууллагын нь өөрсдийнх нь үр ашиг нэмэгдэнэ. Нөгөө талаас нь бол орчин үеийн мэдээллийн технологи, интернетийг дагаад монголчууд бол 3 сая хүн бол дэлхийн 7 тэрбум хүнтэй бас санхүүгийн маш өргөн харилцаанд орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Монгол улс бол явандаа бол ер нь дэлхийн одоо Монголын нэг иргэн бол 3 сая хүний нэг байсан бол одоо 7 тэрбум хүний нэг болно. Тэгээ энэ нь бол бусад одоо салбар, соёл, шинжлэх ухаан, мэдлэг, одоо технологи бус бүх салбартайгаа нийлээд Монгол улсын хөгжилд бол маш хүчтэй нөлөөлнө гэж бодож байна. Монгол банкны зүгээс бол финтекийн хэрэглээг бодлогоор дэмжиж ажиллаж байгаа. Дэд үтцийн хувьд ч гэсэн бидэд финтек компаниуд санхүүгийн одоо үйлчлэгийг эхэлж байгаа байгууллагуудад бол илүү ойр төхөм ажиллах талаасаа бол дэд үтц талаасаа бол илүү одоо нээлттэй ажиллаж байгаа. За ямар нэгэн салбар дээр одоо шинэ технологи орч ирээд шинжилэл ирж явах тохиолдолд зохицуулалт бол маш чухал байдаг. Зохицуулалт нь ихэнхдээ нөгөө шинэ гарч ирсэн зүйлээ одоо хөөж явдаг бол Монголд бол одоо юу гэдэг нэлээд одоо зэрэгцэж явж байгаа тийм сайн тал ажиглагдж байгаа. Тэгэхээр монголчуудыг нэг үеийн дотор орчин үеийн ус болгож болно. Түүний хамгийн том нэг хэсэг нь бол үнэхээр санхүү. Яг л санхүү бол бусад бүх эдийн засгийн одоо судсаар норсож байгаа цус шүү дээ.